Зоригоч бас том ах гэжтэй. Тийш үү? Дээр нэг ихчтэй тий. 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 Хаа өөр дөрөнд дөрөнд дүүтэй тий. Тий, дөрөнд дөрөнд. Эвэл доороо нэг дүүтэй. Хоёр дүүтэй. Хоёр дүүтэй. Тий. Хоёр сайх хэрэгтэй дүү байндаа. Минчин одоо уян зөөлөн болсон нь аргагүй гэж би бодлоо. Саяхан бас. Би ч өөр айгүй ойлгох байхгүй юу? Тэгээ хүүхд гаргацсан чинь бүр ойлгох. Ээж болсон болохоор одоо. Тий багт. Амар их хэцүү. Нэг салфетик аваад өгч. Зүгээр сууж байгаа юм шиг. Нэг салфетик аваад. Тэгээ нөгөө нэг дуу Япон явцсан. Аа тэгээ. Тэрний сургуул. Тэг яг нөгөө баруун гар хэсэн болохоор ингээл тэг ганцаар тахаар яг санаал амар хэцүүтэй. Саний дуу бол яг тэр дүү л одоо шүү дээ яг өөдөө. Яг санаад идэх гайг үүсв. Чэж их дуулчих юм гэдэг. Дара дүүгүүд дээр нэг ихчтэй биш тэн гэсэн. Би чи дээрээ дөөш. Одоохоо би чи дээрээ дөрөв ахта доороо ямар ч дүүгүй хүчээ шал одоо. Ахнарыгаа, ахнарыгаа доороо очихгүй. Энэ нэвтрүүлэг чинь цаашдаа ер нь яаж явах хүлээ гэсэн. Доороо төрсөндөө хүчээ шал. Том өөрөг шүү те бас. Бас том өөрөг. Сайн явах одоо дүүнрээ дагуулах ингээд бас өөрөг. Яг л хараал дөөрөө. Бүх юм дөөрөө те. Одоо харин хоёр эрэгтэй дүүдгээ цуг амьдэрдэг. Нүг би нь яг надтай адилхан болоод эхэлсэн. Тэгээ өглөө ингээд унтж байгаа л нэг ингээд сэрээ харахад нэг би гараал явчихсан юм шиг. Хувцс чи үсэр. Тэгээ за хувцсээ авчлаа да. Тэгээ дахиад байж байгаа дахиад нэг сэрээл харахад дахиад би гараал явчихсан. Тэгээ босоод өөрөө дандаа юм үлдгэлдээр юм. Хин өглөө ирсэн нэр хамгийн цэвэрхэн хамгийн өнгөтэй өөдөө шинүүд юм уу гараал. Хамтрагч үндэсний сүлжээ дэлгүүр номин.